Шудраг үнэний дуу хоолой дөрөвдөг засаглуулах сэтгүүл зүйн салбарын судалгаа шүүмжих хөгжлийн төлөв байдлын материалыг хэвлүүлэн сэтгүүл зүйн салбарын ажилтнууд болон сэтгүүл зүйн чиглэлээр суралцж байгаа оюутан залуус түгээх үндсэн зорилготой болор үзэг сэтгүүл зүйн сан өнөөдөр нээлттэй хийлээ. Уг сан жил бүрийн 1-ээс 3 дугаар сарын хооронд сэтгүүл зүйн салбарын судалгааны материалуудыг хүлээн авч ирсэн материалуудыг сонгон шалгаруулж нэг материалыг хэвлэж жил бүрийн 4 дугаар сарын 11-нд уншигчдын хүртэл болгож байх юм. За энэ жилийн хувьд болор үзэг сэтгүүл зүйн сан нээлтэндээ зориулан Болормагийн телевизийн мэдээллийн нэвтрүүлгүүд судалгааг хэвлүүлжээ. Чөлөөт арчилсан сэтгүүл зүй үүсэн бүрэлдсэн цагаас эхлээд өнөөдөр Монголд өөрийнхөө өнгө төрхийг олоод их сайхан хөгжиж байгааг бид бүхэн тодорхой харж байгаа. Гэхдээ энд бол сэтгүүл зүйд судлал шүүмжлэлийн энэ салбар бол үнэхээр усаагаар хэрэгтэй байгааг судлаачид ярьж байгаа. Тэгэхээр энэ судлаачдын маань гол бүтээлүүд бол бас хэвлэгдэж чадахгүй үлдээд хүмүүсийн одоо гардаг хүрэхгүй байгаад байгаа юм явдал байгаа. Тэгэхээр энэ зүйлийг бас хүмүүст хүргэх юмсан гэдэг зорилгоор хийгдэж байгаа. Тэгэхээр 1-р сарын 1-ээс 3-р сарын 1-ний хооронд бүх судлаачдын бүтээлүүд сэтгүүлчд маань ч гэсэн бас сайхан ярилцлагын хөргийн сэтгүүл зүйн өөрийн бүтээл их олон номыг бэлтгэжээд хэвлэж чадаагүй байж байгаа. Энэ бүтээлийг хүлээж авах юм. Тэгээд бид бүхэн мэрэгжлийн сэтгүүл зүйн салбарт ажиллаж байгаа олон сайхан сэтгүүлчид, судлаач шүүмжлэгчид, за манай сангийн өдөр тагцын үйлдвэрийнхний оролцоотой баг шалгаруултыг хийгээд өнөөдөр хамгийн хэрэгтэй байж байгаа нэг номыг нь ингэж хэвлэж 4-р сарын 11-нд ингэж нээлтийг нь хийн. Сэтгүүл зүйн салбар хүчтэй байх тусам мэдээлэл үнэн бодит тэнцвэртэй шуурхай байна. За ингээхийн тулд тэр бүр хэвлэгдэх боломжгүй байдаг. Сэтгүүл зүйн салбарын өнөөгийн байдал болон цаашдын хөгжлийг тодорхойлох судалгаа шүүмжүүдийг хэвлүүлж, үүгээрээ дамжуулан хойч үеийн сэтгүүлчдийг төлөвшүүлэн хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах нь чухлаа гэж болор үзэг сэтгүүл зүйн сангийнхан хэлж байлаа.